сонор милах цаг толилуулж байна. Дараах зохиолыг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдээд цаг алдалгүй зохиолон сонсороо. Оюуны өмчийг дэдэж байгаа танд баярлалаа. Зохиолч Алтан Туул. Нүцгэн Дуйл. 2 дугаар дэвтэр. Зохиолыг уншсан Мэнд Жаргал Эм Батмагна. 2. Нандинг хот руу гарахаас хэдхэн хоногийн өмнө Дөлгөөний хотын найзууд эднийхээр айлчилж иржээ. Нөхөрхөө найзууд эрхийг мэдсэн Нандин хэрэндээ л хөл болж чадлараа л бэлдэн тэднийг өгтөв. Дөлгөөнд олон жил уулзаагүй найзуудтайгаа уулзахтаа баяртай байлаа. Нэг хамтлаг тоглодог байсан 3 найз нь ирж тэдний хоёрын Нандин сайн таньдаг, харин нэг нь өрд нь огт харж байгаагүй хүн байлаа. Дөлгөөнд ирсэн цагаас санал эхнэрийн эрээц зэргүй ширтэх мөнөөх залуу Нандин илд үдэж хоргоогоод байгаа нь анзаарагдж байлаа. Удаан уулзаагүй залуусч ууж идэн наргицэнгэцгээсээр шүнж болж залуусч сүрхий согтоцхоожээ. Мал болтлон согтон хөл дээр нь тогтож чадхан болсон Дөлгөн эхнэртэн агсамнан шүлсэн өсчүүлэн дайрна. Арихийн нөхрөн оронд норуулсан Нандин өнөө хэдийнхэн ууж идэж завартуулсан бүхнийг угаа цэвэрлж байтал нөхрөнх нь найз өнөө танихгүй залуус сэргэж Нандинтай хэдэн үг солилдсон түн туслан аяга тавг угааж өгөв. Гэтэл түрүүхэн арайхийн оронд норуулсан Дөлгөөн сэрж өнөө хоёрын хамтран аяга угааж байхыг хараад бүгэн хэрүүл үсгэн эхнэрийн хардаж найзуудынхаа дэргэд элдвэр дормжлон илүү гүртэн унтаж байсан хүүгэн сэрэж өмнөө номхон зогсоогоод чи энэ ээжигээ хар, залуудаа янхан байсан ээж чинь, янхан байсан хүн янхан зангаан тавьдгүй байна, чи бол янханы хүүхэд мэдвүү, чамд эцэг гэж байхгүй, бие үнэлж яваад чамаг олсон гих зэргээр агсархад найзууд нь түүний хичнээн хориглоод ч үгэнд нь орсонгүй. Элдвэр хашигчин эхнэр хүүхдийн зовоосор байсан Дөлгөөнд ихэд дургүйнд хүрсэн найз нь түүнийг замдж аваад ганцхан цохин өнгөрүүлж чи ямар харчааг нош вэ? Эцэд нь ингэж хэлгүйсэн бол энэ хүүхнийг анхнаасаа яах гэж авцуулсан юм? Эхнэр хүүхдээ зовоосон адгийн амтан болж байна чи? Чамд эхнэрийн хардах эрх байгаа мó? Хэдхэн сарын өмнө хоторхтон өмнө нь үйлдэг байсан чимгэтэйгээ хуулзаад хоёрын хоёр хүүхдтэй эр нөхөртэй хүүхэнтэй хэдэн өдөр шин наргицэнгэж явсан чинь мэдэхгүй гэж бодож байна чи? Чийч тэр чимгэж тэр Нандин бодох юм бол арчаагүй амтд биз дээ. Ингэрийн захирч чадахгүй чам шиг амтд эхнэрэн хардах хэрэг байгаа мó? Гэж ашигчхад тэр бүхнийг нөхөрийнхөө хамгийн сайн найзын амнаас сонсож зогссон Нандингийн нүдээр нулимс горхилон урсаж байлаа. Өр хүүхэд түүний найзсууд амтан ахт үсээс ичи зовсон Нандин дэмил үйлхаас хэтэрсэнгүй. Энэ бүхэнд би л буруутай, хэрв Дөлгөөнд минь өөр эмэгтэй үнэхэр байгаа бол би зайхан тавьж өгөхөөс харахгүй. Нэг бас олон удаа түүнийгээ хуурсан шүү дээ. Би түүнийгэн үлдсэн амьдралдаа зоох ёсгүй гэсэн гашуун бодол зурна. Гэтэл өглөө нь хүү ээжигээ аргад нь тэврээд ээжээ, хоёулаа хинч мэдхгүй газар руу явчихыг ихүү. Таавал хамгийн сайн ээж, би таныгаа дандаа ингэж зовж амьдрахыг хармааргүй байна гэд ойлоход Нандин хүүгийн тэмрэн хэсэг мэгшин ойлв. Хүүгийн хэлдэг зүв байлаа. Хэдийгээр Дөлгөө маш сайн хүн чиглээ, Нандин түүний итгэлийг тэгтэл эвдсэн чиглээ, цаашид хэдий болтол элдвэрийн хилвэлэн өр хүүхдийнхэн хажууд муу мухагаараа дуудуулан ингэж амьдрах ёстой гэж өөрөө зовлонгоон тасч суулаа гэхэд үр хүүхдийнхээ хажууд хэдий болтол элдвэрийн хилүүлж суух үлээ. Тэгээд ч Дөлгөн өөрийнхөө хүүхдүүдийг югаарч дутаахгүй маш сайн өсгөж чадна. Гэтэл би үр хүүхдүүдээ битгий хэл өөрийгөө ч олигтойхан хамгаалж чадахгүй арчаагүй хүүхэн шүү дээ. Тийм ээ, би явах хэрэгтэй. Тэгж байж л миний үр хүүхдүүд сэтгэл амар тайван орчинд өсч хүмүүж чадна гэсэн бодол давтсан Нандин нэг л өглөө шийдэж хүүгээ дагуулад замын унаанд сон хотод ирсэн энэ ажээ. Нандингийн туулж өнгөрүүлсэн бүхнийг зүрх шимширэн сонссуусан төмөн түүний амьдралд гайтарсан тэдгэр ирсийг үнэн сэтгэлээсээ үзэн ядаж найзынхан өмнөөс цухалдаж суулаа.
Түмэн, найз нь нэг л зүйлийг ясмахантай шингэтэл ойлгож байна. Өсгөөс өдий хүртэл би өөртөө итгэлгүй нунж дорой явжээ. Энэ сул дорой зангасан болж би хэн нэгний холзуулж явсан юм байна. Одоо ингээд бүх зүйл өнгөрсөн хойно бодож суухад дөлгөөний буруу огтхонч биш байж, би л буруутай байж, би тэр үед л болсон бүхнийг нуулгүй илчилж юу ч болж байсан бай, дөлгөөндөө бүхнийг л хэлэх байж. Ямар ч ирхүн эхнэртэй хичнээн хайртай байлаач гэсэн өөрийн эзгүй дараар нь тавьж тэр харилцаагаа бараг жил гаран үргэлжлүүлчихсэн байхад ууралж бухимдан гомдож зөхөрх нь аргагүй үсттэй. Би тийм л тэнэг хүн. Би хизээч чам шиг хүнд хилий гэснэг хэлж чадахгүй. Хүний өдөөс хараад хэдэн үг сольж чадахгүй. Бас үннийг хизээч илжилж чадахгүй тийм л тэнэг хүн шүү дээ. Гэд нандин мэгшин уйлахад төмөн найзыгаан тэврэн аргадад суулаа. Эмэгтэй хүн өөрийн дураарч бай, хүний эрхэндч бай, нэг л андуу ташаа гişгвэл эргээд залруулахад маш хэцүү байдаг ажээ. Нэг алдсан алдаа насан туршид нь дагалддгийг нандинч тэр, төмөнч тэр ясмахандаа шингэтэл ойлгоод байлаа. Хоёр бүсгүй шүнжин ярилцаж уйлж инээд суусаар өглөө болгож, нандин өөрийн нэр дээр одоо бутал хадгалаатай байгаа урд нь оогт авч ашиглаагүй нөхөн олгорын мөнгийг авч хүүхдийн асрамжийн төв танд болохоор шийдснээ нь төмөнд хэлж, тэд хамттан яван төс мөнгийг авч нандин амжиргааны хэдэн төгрөг авч үлдээд бусдын тэр чигээр нь хүүхдийн асрамжийн төв танд блаад төмөнгөнд буцаж ирэв. Нандин ч бас амьдралд хөлөн олохгүй өөршгөн төрж бодолж яваа эмэгтэйчүүд эцэг эхгүй өнчин хайр инэрлэр дутаж яваа бяцхан хүүхдүүдэд туслахыг туйлаас их хүсч байлаа. Төмөн нандингийн амьдралд гай болсон 3-3 сайхан өрсийн өнчрүүлж өргсөн дэдгэр эрчүүдийг хуулийн байгууллагад өгч шалгуулан нандинг нэрийн цэвэрлүүлж авахыг хичнээн ятгсан ч, "Үгүй дээ найз минь, би дахиад тэдний царыг харах нь битгий хэл нэрийнч дурсмааргүй байна. Тэглээгээд дөлгөөн битгээр буцаад нийлэх биш. Нийлээч гэсэн нэгэн дэмтэрсэн сэтгэл эргээд эвлэнэ гэдэг маш хэцүү юм байналээ. Хин хэнийг нь зовоож хамгийн гол нь хүүхдүүдээ маш их зовоод юм байналээ. Найз нь зүгээр л өөрийнхөө тавлангаар энэ ганц хүүдээ бүхнийн зориулж амьдрий" гэхэд төмөн юу ч хэлж эс чадав. Нэг талаар нандингийн зөвч юм шиг, эсвэл бүр түүний төмөн бурууч юм шиг. Хэцүү хатуу амьдралыг хоёул яа гэж хэлэх нь туулсан ч, одоо нандингийн туулж өнгөрүүлснийг өөрийн биеэр эдэлж үзээгүй төмөн найздаа яг юуг зөвлөхөн өөрөө ч эс мэднэ. "Тааж тааварлашгүй хүний амьдралаа" гэж найзтайгаан уулзаж, зовлон жаргалан хуваалцаж, өөр тохиолдсон бүхий л амьдралаан элен далангүй ярьж дотром буглаад байгаа бүхнийн гаргасан нандин хүүгэн дагуулан найзынхаасаа явахтаан, "Уучлаарай найз минь, чиний минь цаашдын амьдрал аз жаргалаар дүүрэн гэрэлгээгээтэй байгаасай. Найз нь чамтай удаан байж чадсангүй, өрдийн туулж өнгөрүүлсэн бүхэн нүдний юм харагдаа сэтгэл туйлын тавгүй байх юм. Дээрээс нь дөлгөө намайг хайгаад хүрээд ирэх мэй гэх бодол өдөр алгасахгүй цаваахт бол найз нь ингээд явлаа. Одоо би нандин биш, жаргал. Хүүтэйгээ хоёулахнаа амар жимэр сайхан амьдрахын тулд найз нь өөрийнхөө болон хүүгийнхээ нэрийг сольчихсон. Дахиж зовлон бүү үзээсэй гэсэндээ өөрийнхөө нэрийг жаргал болгож, ээжийн гал мэт хамгаалан дэмжих хүүгийнхээ нэрийг галт хэмээн өөрчилсөн. Хизээ нэгэн цагт жаргалтай жаргал бүсгүй найз чинийхөө өмнө нэмсэглэн зогсволно гэдэгтээ тойлон итгэлтэй байна. Баяртай" гэсэн загтлүүлдэгэд явсан байлаа. 10 жилийн дараа. "Эмчээ, өөр ямар ч арга байхгүй юу?" "Байхгүй. Өнчн тарихны хавдар гэдэг маш хэцүү өвчин. Ээж нь ч ховд сүлийн шатандан орсон байна. Уг нь та нар анзаарч байсан бол захын эрхтнүүд нь томорч эхлээд байгааг мэтгэл байсан та. Өнчн тарихны хорт хавдар гэдэг тийм түгээмэл тохиолдод байдаг ч өвчин биш. Чи ээжийнхэн хөл, гарын хуруу, хамарын үзүүр, чихний омог зэрэг нь томорч ургаад байгааг огт анзаараагүй хэрэгүү." Үгүй ч гэж дээ анзаарсан л та. Ээжэс асуухаар хавгнаа тавдаад байна л гэдэг байсан. Энийг ийм айхтар өвчин гэж мэдээгүй. Дүүргийн эмч ээжээ маань сахарын өвчтэй, тэр нь ингэж өвчлүүлээд байна л гэдэг байсан. Дандаа сахарын эмчилгээ хийдэг байсан гэд нүдэнд нь нулимс мэлтрэн дөөрж хоолон зангирах залуу хүүг өрөвдөнгүй ширтсэн эмч
тэрүүхэндээ санаа алдаад, би аль болохоор өртөг багтаач гэсэн энэ төрлийн хагалгаанд сайн энэ төрлийн хагалгаагаар мэрэгсэн гадны эмнэлгүүдийг судалж үзсэн л дээ. Тэгээд судалсан эмнэлгүүд рүүгээ эйжент чинь өвчний түүхийг явуулсан. Хамгийн найдвартай хариу өгсөн Солонгос улсын төв эмнэлэг. Тэр эмнэлэг сүүлийн үед дэвшил технологиор хүний өнчин төрхөнд нэвтэрч дурангийн хагалгаа хийдгийн байна. Энэ хагалгааны төлбөр миний судалсан эмнэлгүүдээс хамгийн хямд өртөгтэйдээ орно. Хагалгааны дараах болон өмнөх эмчилгээ эмнэлгийн төлбөр нийлээд Монгол мөнгөөр 120 сая төгрөг. Энэ дээрээсээ замын зардал, асрамжлан халамжлагчаар явж байгаа хүний замын зардал, хоол, байр гээд бас нэлээд их мөнгө орох байх л да. Гэхдээ хүмүүс чи бас гэр бүлийнхэн тэгээ зөвлөлд. Ер нь бол энэ төрлийн хагалгаа эрт үеийн эмчилгээ авдаг боловч дахин магадлал өндөр байдаг. Ээжийн чинь хувьд бол сүүлийн шатандан орсон амьд үлдэх найдвар 20-30%. Та тэгээд намайг юу ч хийлгүй ээжигээ зүгээр өхүүл гэж байгаа юм уу? 20% байноу, 30% байноу, үгүй бүр 1% байсан хамаагүй ямар нэгэн найдлага байгаал бол би ээжигээ заавал тэр хагалгаанд оруулна гэд хоёр хацрыг даган нолимсон сулдан асгарсан хөөг нуруун дээр нь зөөлөн зөхөн тайвшруулсан эмч. Үгүй дээ, эмч нь тэгж хэлээгүй шүү дээ. Энэ их мөнгийг олно гэдэг л маш хэцүү. Тэгээд л би чамайг ахトゥ саматан цаданд чин тусалчхоор тийм хүмүүс байвал ярьж зөвлөлтөө л гэж байгаа юм шүү дээ. Ээжийн чинь ховд биеийн эсэргүүцэл бус төвчтнүүдийг бодвол харьцсангүй сайн байна. Ямар нэгэн байдлаар сочирдуулахгүйгээр маш тайван орчинд байлгаж, зурагт радио, гар утас, компьютер зэрэгээс хол байлгаж, миний бичигсэн сармагжуулах эмчилгээг тогтмол хийлгээд байвал ээж чинь 6 сарын хугацаа үлдэнэ. Нэг өсөндөн хагалгаанд ороход яг л 6 сарын хугацаа байна гэсэн үг. Тэрнээс хойшлох юм бол амь насанд нь аюултай, хагалгаанд ороод ч нэмэргүй нөхцөл байдал үүсэх гээд байна л да. Энийг л чамд ойлгуулах гээд байгаа юм. Ердөө 6 сар, магадгүй тэрнээс ч бага хугацаанд тэр их мөнгөийг олж ээжийг хагалгаанд оруулах гэдэг их хүнд даваа шүү. За тэгээ залуу минь, сэтгэлийн тэнкетэй байж энэ хэцүү даваг давж туулан шүү дээ гэд эмч яриа дууслаа гэх шиг босоод гараад явчихлаа. Эмчийн хатуу хэрнээ өнөөгөөг сонсож, ээжийн эдгэшгүй хүнд өвчин туссныг сонссон галт эмчийн өрөөнд сөхрөн суугаад мэгшин үйлэнэ. Ээж нь түүний хувьд аав, ээж, эмээ, өвөө, ах, эгч, дүү гэд бүхнийг орлоно. Галтын хувьд ээж нь бүх зүйл. Зөвхөн галтын төлөө амьдарч галтад бүхнээ нь зориулж өдий хүрсэн ээж нь цэл залуухнараан өнчин тарихны хор товдор гэх аимшигт өвчин тусч, тэр өвчин бүр дамжраад эцсийн шатандаа орсон гэдэг галтын хувьд энэ амьдралдаа сонсож үзээгүй, сонсхойгш хүсэхгүй хамгийн аимшигт хар мэдээ байлаа. Галтын жил 21 настай. Тэр ээжийн 18 настай амьдрал дөнгөж хөл тавих насанд нь төрсөн ганц хүүн. Байнга л инэмсгэлж явдаг жаргал бүсгүй одоо л дөнгөж 40 наснд хүрнэ. Ганц хүүгэн хүний зэрэгт хүргэх гэж махитлан зүтгэсэн тэрээр хүүгэн дахиж хойд эцгийн гар харуулж зовоохгүй гэхдээ шүд зүүн ганцаараа зүтгэж хүүхдээ хүний хүүхдээс дутуу явуулахгүй гэхдээ аль чадлаараа л хичээнэ. Жаргалд аав, ээж, ахад үүсгэх нэгч хүн байхгүй. Ээжийнхээ буйнаар сургуулаанд дүүргэж төгсхөнгөө аюутан болсон галт гүрсийн ажлаа хийгээд гадуур хонон хэсэг завгүй байгаад очтол ээж нь орно сонж бус чадахгүй өвдөд хэвдэж байлаа. Сүүлийн хэдэн сар ээж нь ихэд турж, царай нь харлан, бие нь банг хүлэрч, маш их ядарт сольдох болсонд галт ээжийг ятгасаар эмнэлэгт үзүүлсэн боловч сахарын өвчтэйгээ сахарын эмчилгээ хийх болжээ. Гэтэл ээж нь ийм хүнд өвчин тусчихсан байдаг. Галт ээжийн эмчилхийн тулд юу ч хийхэд бэлэн байв. Чаддаг бол банк дээрэмдэж, гүй ятханын хулгай хийж, бүр хүн дээрэмцэн чадхаар байв. Данч ээж нь түүнийг багаас нь энэрэнгүй зөөлөн сэтгэлтэй нэгэн болгож хүмүүжүүлсэн болохоор тэр ийм зүйл хийж чадахгүйгээ маш сайн мэдж байлаа. Ээжгүй хорвоо ямар байхыг галт төсөөлхөөсч айн. Гэвч түүнд зовлонгоо яриад зориод очих хинч байхгүй. Маа минь ихүү ээжийнхээ эмчилгээнд нэмэрлгээд 5 төгрөг аваад өх ахд үүсч байхгүй. Хид мил дотроо бачимдан нолим сунгац суусан галт жаал уйлаад арай тавширан өндийж ээжийнхээ хэвдэж байгаа өрөөнд очлоо. Нэрэл эмчи хэлснээр ээжийнх нь хамрын үзүүр монгон томорч
чихний омгон дээр дахиад нэг чих ургасан мэт томорсон харагдана. Ээжийнхэн чихийг яагаад томроод байсныг галт одоо л ойлгож байв. Ээжэ, таны чих чинь нэг сонир харагдаад байх юм. Дэлдээгээд ургачихсан юм шиг. Харин тийм ээ, ингээл томроод байх юм. Ээж нь төмрийн эмэг зүгэд байсан тэрнээс харшилсан байлгүй. Өө, балаа юм аа. Тэгвэл ээжэ, тэр эмэг зүүхэ болчихоч. Болчихсоо. Харшлаад байх шиг болохоор нэж нь огц зүүхгүй байгаа. Чи намайг эмэг зүүхгүй байгааг анзаарахгүй байгаа мүү? Гүй би ямар эмэгтэй хүм шттэ. Таны эмэгтэй үгүйг яаж мэдхв? Нэр ээж тийм дээ, минийх үе яаж мэдхв? Гээд ээж нь хүүгэн татаад үнсэж байсан бодогдно. Би гэж тэнийг толгоо. Тэр үед анзаарч байсан байж эмчд үзүүлэх санаа нэгч төрдөггүй. Галт дэмий өөрийгөө зүхэн. Байдгаараа хүлэрэн унтах ээжигээ хэсэг ар зогссон галт дотор нь халуун шатан багтраад байсан тайвширхаар гадагшаан гарлаа. 6 сарын хугацаанд бараг 150 сая төгрөг олох хэрэгтэй болох нь яаж болох вэ гэсэн бодол түүний толгойд эргэлдэж байлаа. Галт! Галтаа! Гэх дуунаар толгойндын харвал түүний хар багын найзууд бат инхэ хоёр зогсож байв. Тэд найзынхаа ээжиг эмлэг тэмцсэнийг дуулаад эргэхээр иржээ. Жаргал хүүгийнхээ найз хоёр хүүт ч бас санаа тавьж, 3 хүүтэй юм шиг ханддаг байсан хүүхдүүд жаргалд маш сайн байж, жаргал ээж гэж дууддаг байв. Ээж ээж үнэн даа. Бид хоёр хичээл дарахыг хүлээгээд бүр цаг явж өгдөг үү? Арай гэж тараад шууд нааша хүрээд ирлээ. Галт нь найзуудаа анхаарад овоо тайвшираад байсан сэтгэл нь нялхраад дахиад л уйлж эхлэв. Ээж, ээж маань хүнд өвчин туссан байна. Солонгос таглаганд орохгүй болохгүй гэж байна. Хамгийн хямд өртөгтэй нь солонгос гээд жах үгч мэгшин уйлахад хоёр найз нь төөнийг тайвшруулах аргаан олж ядан хоёр талд нь гарч бөндөгнөв. Уйлжүүлж арай тайвширсан галт. Ээж, өнчин тарихны хор тавдар гэдэг өвчин тусаад сүүлийн шатанд орчихсон байна. Хагалгааны төлбөр замын зардал, хамт явх хүний орон байр хоол унд гээд бараг 150 сая төгрөг хэрэг болох нь. Найз нь 6 сарын дотор 150 сая төгрөг олж ээжийг хагалгаанд оруулах хэрэгтэй байна. Хэрвээ мөнгө олж чадахгүй бол би ээжгүй болох нь гээд галтын хоолоо дахиад л зангирав. 3 найз толгой толгоогоо нийлүүлээд гудаан зогсцоон. Тэд гурвуулаа л оюутан. Тэр их мөнгийг хаанаас олж найздаан түүний ээж сайхан сэтгэл жаргал ээжтэн хэрхэн яаж туслахан хэнэнч үл мэдэнэ. Тэд гуруулаа нөтөмсөг сайтай, өндөр чилгэр нуруутай, цэвэрхэн сарайтай сайхан залуус байв. Сургуулийнхан тэднийг шадар 3 зэрэг, баргаадын 3 найз зэрэгээр хочлоно. Бүр баргаад киноны найзуудын нэрээр тэднийг нэрлэн дуудах нь ч бий билээ. Хар багасаа найзлан, ёстой л хүмүүсийн хилдгээр шороо идэж өссөн найзууд гэхэд хэлсдэггүй. Одоо энэ хоёр найз нь л галтад дэм өгч, зовлонг нь хуваалцаж суулаа. Залуус хэрхэн мэдхгүй хэсэг суугаа салцгаав. Тэдний тархинд тэр их мөнгөг яаж олох вэ гэдэг бодол эргэлдэнэ. Эмлэгт хэд хоног хэвтээд гарсан жаргалын бие ихэд сулдуу ядранг байх тул галт эмчийн зөвлснөр ээжигэн аршин эмчилгээнд явуулаад мөнгө олж болох бүхий л ажлыг хийх болов. Сургуулийн амжилтад төгссөн ч богино хугацаанд их мөнгө олох зорилготой тул хоёр ч киноны урилгаас татгалзаж мөнгөний ажил хийхээр улаарна. Хоёр найз нь ч түүнд тусалж вокзал дээр ачаа буулгахаас эхлээд хийж чадах бүхий л ажил хийж байлаа. Бараг 1 сар болсон ч тэдний олсон мөнгө 6 саяд ч хүрсэнгүй. Энэ янзаар ажиллах юм бол 6 сарын дараа 150 сая төгрөг олно гэдэг худлаа болохыг галт болон түүний найзууд ойлгож байсан ч шүд зүүн ажилласаар байлаа. Тэгж ажиллаж явахдаа шүрэнгэх тэднээс ганц 2 насаар ихч болов гэмээр жигтэйхэн дэгжин сайхан бүсгүйтэй танилцсав. Шүрэн байнгын мөнгөтэй явах бөгөөд тэдэнд хүйтэн усундаа заримдаан хоол авч өгнө. Тэд шүрэнгийн юу хийдгийг мэдэхгүй ч гэсэн нэг их баян айлын охин эсвэл баян хүний эхнэр байхаа гэж ярилцсан. Нэг өдөр шүрэн тэднийг цайндан орохоор явахад нь дагуулан явж үнэтэй ресторанд оруулаад чухал ярих юм байна гэд яриагаа эхлэв. Би та хорвыг их мөнгө олох хэрэгтэй байгааг сонссон юм л да. Тэгээд нэг ажил санал болох гэсэн. Энэ бол зүгээр л мөнгөний ажил шүү. Та гарав зүгээр л ганц шөнийн дотор 5-600 мянга бүр саяар нь ч мөнгө олж болно. Гэхдээ та нар шиг ингэж ачаа зөөж хамаг тамир тэнхээгээ бардаг ажил биш.
зүгээр л жаргаж хэвтээд зүгээр шахуу мөнгө олно л гэж мэд. Пүүх, тийм ажил бас байдаг юм уу? Гэрчлэг ямар ажил юм бэ? Хий л дээ найзаа. Найз нь бол мөнгө л олж байвал ямар ч ажлыг олохгүй хийнэ гэсэн галтын нүд сэргээд ирлээ. Зүгээр жаргаж хэвтээд мөнгө олно гэж юу яах вэ? Чи арай мань гуруйга мөрийтэй тоглоом энтер лүү уруудах гэдэг юм биш үү дээ? Тэгвэл шалт юм шүү найзаа гэсэн инкег доглонгу харж тас тас хөхөрсөн шүрэн. Цаггүй дээ, тийм гэж юу байдгийн? Та гурвт мөнгөний хэрэгцээ их байгаа болохоор ч би зүгээр санал болгож байгаа. Хинүү байноу та гурвын асуудал? Над тамаагүй л дээ. Найзаа тэгээд тэр чи ямар ажил юм бэ? Химээн дэсгэл алдарсан галт суудлын дээрээс өнэлцэн асуув. Юу ч гэмээр юм бэ дээ? Чи сайхан гоё эмэгтэйчүүдтэй уулзна. Наргидсэнг нь тэд чамд мөнгө өгнө. Ингээл болоо. Ачаа зүүж зовоод ахын байхгүй. Сайхан наргидсэнгээд л нэр нөлөө бүхий сайхан эмэгтэйчүүдтэй уулзаал маш их мөнгө өртлөн. Чи одоо юу яриад байгаа юм бэ? Эч бие үнэлэх юм биш үү? Бид нар яаж ядарсан бие үнэлэхгүй. Зүгээр л эр бие үнэлэгч шүү дээ. Тийм байхгүй гэсэн галт уурлан өндөхөд хоёр найз нь дагалдан бослоо. Яад ч вэсэн бодож үзээ толгой бариарэ. Ээжигээ бодох хэрэгтэй биз дээ залуу минь. Тим сайхан эмэгтэй, тим залуугаараа ганцхан чиний төлөө амьдарсаар ирсэн шүү дээ. Гэтэл чи юу ч гэж чадахгүй байсаар эхийгээ бурхны оронд илгээхгүй юм байгаа биз дээ. Ухаан тавиж зөв шийдвэр гаргаарай гэсэн шүрэн галтын халаасанд нэрийн хутсан шургуулаад ирэхэд нь үгүй шүү. Тийм болохгүй. Бид яаж чадарсан хичнээн мөнгөний хэрэгтэй байсан ч гэсэн бие үнэлэхгүй гэж урандан бактер хашгирсан галтыг эхэд итсэн хоёр найз нь хоёр талаас нь чирсээр гадагшаа гарлаа. Тэр өдөр чин галт шүрэнгийн хэлснийг бодон бактарч хамаг чадлаараа ажиллах хийн 50 кг-ын шуудатай цементиг 3-3-аар нь давхарлан зөөж эхлэхэд хоёр найз нь хориглоод ч дийлсэнгүй. Нэр нөлөө бүхий сайхан эмэгтэйчүүдтэй уулзна. Тэд чамд мөнгө өгнө гэн шүү. Тийм байдгүй юм. Хичнээн ядарсан ч өвчтөе ээжигээ бузар мөнгөөр хэмчлүүлэхгүй. Галт өөртөө бактран байн байн өглөнө. Өдрийн их ачаалтай ажил дуусч тэр гурав цалингаа авахаар зогсцгоно. Өрдийн адил 50-50 мянган төгрөг. Галтыг сайн ажилласан гэд 70 мянган төгрөг өглөө. Хоёр найз нь өрдийн адил галтад 30-30 мянган төгрөг өгөөд ажилласан бууцгаахад өдөржин цемент зөөсөн нуруун тэсгүй бэрхэвдэн хоёр мөрн хөндөөрлж байлаа. Ингэж ажиллаад ч тэр их мөнгөг олж чадахгүй нэ. Ингэж байсаар бүх юм оройтох үү дээ гэж бодсон галтын нуруугаар хүйт дан айх шиг болов. Ээжгүй орчлонг төсөөлөхөд ч бэрх. Ээж үгүй бол амьдрал байхгүй. Сэтгэл нь тэр гихийн тэмдэггүй хүндрэн жигтэйхэн багтарсан галт тамиг татхаар халаасан уудал бол шүрэнгийн халаасанд нь хийсэн нэрийн хуц гараад ирлээ. Нэрийн хуцсыг хараа жигтэйхэн уурн хүрч бадж идсэнэн буцаж эргээд бадсан цаасан хаан олж аваад дахин халааслав. Ер нь яадгийн? Ингэж мөөхрөлж аваад хайртай ээжийг алдчих чинь билүү? Үнэхээр тэгж их мөнгө олдох юм бол яадгийн? Би үнлэч болов ээжийг хөлдөр нь босгоё. Галт ийм бодоод өнөөх цаасан авч гар утсан гарган шүрэнгийн дугаарыг цуглуулав. Удтал дуудуулсны эцэс шүрэнгийн адтай чанга дуунгарч "Пано, за яхаар болсон галтаа" гэхэд нуруугар нь агзагсхийн хүйт таасан галт түгдэрч "Аа, Пано байна. Чи намайг гэж яаж мэдсэн? Ойлгомжтой шүү дээ. Чамаас өөр хэн над руу энэ дугаараар залгах вэ? Чи тийм олон дугаартай мөн? Тэглгүй ядгийн. Ажлын, зуучлалын, амт нөхтийн, амар хайртын гэд олон дугаар байж тээ" гэж шүрэн тас тас хөхөрнө. "За тэгээ яагаар болсон байгаал та? Харин юу би үзээ талддаг юм уу гэж бодоод. Тийш тээ галтаа наад ч л байхгүй юу. Иргэн зоригтой бол яа н гэдэг вэ? Чам шиг сайхан залуу хар ажил хийж биш. Зоригтой хөдөлж байж их мөнгөтэй болно шүү дээ. Уган чи ганцаараа биш гуруудаа зөтгөвөл маш хурдан хугацаанд маш их мөнгө олно доо. Үгүй дээ шүрэн. Хэдий их мөнгөний хэрэг байгаа ч гэсэн би хоёр найзгаан тийм бодор зүйлд хутгамааргүй байна. Аа, бодзарч гих шиг. Харин ч цэвэрхэн ажил хөөй. Зүгээр л жаргаж гүйцэн гэж мэд. За тэр яах вэ? Тэгэд миний найз хизэн сажлаа эхлэх үү? Хизээч байсан болно. Эхэл мөнгө олж явбал
хизээж эхэлсэн яах вэ? За тэгвэл найзаа, өнөөдөр сайхан амраад, маргаасаа уцаасанд ороод над руу залгараа заа ёо. Найз нь хаа бага гадраас нь очоод авна. За за, тэгье. Гисээр уц тасарч, галт ханхийтэл санаа алдаад, мушин инемсгэлмэр айдаад, цааш говьлон алхлаа. Өглөө эртлэн буссан галт урдын адил ээжийнхэн цай хоолыг зэхэж өгөөд ажилдаан явав. Гэхдээ тэрээр галтрагны буудлын дээр цэм зөөдөг ажилдаан бус. Харин шүрэнгийн зөвлөсөн ажилд явхаар сэтгэл шуудран гарлаа. Ингэж байж л их мөнгө олж ээжийнхэн эмчилгээнд явуулна шүү дээ. Гэрээсэн гарангуут шүрэнлүү залгаад гудамжруудаа явтал шүрэнгийн чам машин өмнө нэрэд сүрхийн зогсов. Ерөөс шүрэн түүнийг эртнээс судлан гэрийн хүртэл мэддэг болсныг галт тааварлаж мэдээд зэвүүн хөрх шиг болсон ч их мөнгө нүдэнд харагдахад хилээ хазаад өнгөрлөө. Шүрэн галтыг дагуулан явсаар нэгэн тансаг зочид буудлын өмнө ир зогсоход одоо ингээд шууд уу гэж асуусан галт ямар нэгэн зүйлээ сүрдэх мэт өвдгөн чичирсхийв. Үгүй дээ найзаа, эхлээ чинь юу чаддаг чинь шалгана? Югнэ? Сонсны чинь хэлж чинь? Шүрэн түүнийг дагуулан явсаар буудлын тансаг өрөөнд ороход галт гайхсандаа дуу алдав. Хүүх, ямар лаг өрөө вэ? Тийм байна уу? Миний найз өнөөдрөөс эхлээд нээсч тансаг өрөөнүүдэр зочлоо шүү дээ. Энэ юу ч биш. Энэ удаад галт үг дуугарсангүй эргэж хараад таг гөлрөн зогсов. Үсэн шав шараар будсан махлаг тарган авгаа дүшлэгтэй том сандал дээр хөлөн ачин сууж түүний ард муухай хардтай хоёр эр галтыг өрөмдөх мэт ширтэж байлаа. Махлаг эмэгтэй хоёр жихэнд том алтан эмэг санжигнан богинохон үзүнд нь дэндүү цохимжгүй гэмээр өргөн алтан гинж шаргалтан харагдана. Гараан үл ялэг өргөхөд богинохон бүтэн хуруунуудаа зөөсөн том том алтан бэлзэгнүүд шижиртэн шаргалтаж сүр хүчээр гайхуулах мэт харагдана. Эмэгтэй хажууд намхан зогссон шүрэн бөхийж жихэнд нь ямар нэг их шивнэхэд үл ялэг яругар байдал царайнд нь тодорсон махлаг эмэгтэй гараараа дохиж шүрэн галтаа, энэ хүн бол манай том эзэгтэй. Бид түүнд олсон орлогынхоо 50% тушааж оронд нь эзэгтэй хамгаалтанд ордог юм. Эзэгтэй хамгаалтанд орсноор бид ямар нэгэн эрсдлээс бүрэн хамгаалагдана гэсэн үг. Манай эзэгтэй чамайг хойроо сарахыг хүсэж байна. Бүх хувцсан талиад ойртооч. Гэхдээ шүрэнгийн үгийг сонсож нэг л тавгүй байдалд орсон галт юу хэлэхээ мэдэхгүй хэсэг зогссноо. За за шүрэн, найз нь юрээсэ болёо. Би чадахгүй байна. Гэд гарахаар ухс хийхэд эзэгтэн туслах хоёр залуус шурхын хажууд нэрэд нэгэн зангидсан том нудрагаран элгэн тушаа хамаг хүчээр цохиход нь галт бүгдхэн дуграад эвхэрэн унлаа. Толгой нь манран дөөрч аманд нь цус амтагдана. Эзэгтэн сандлаас хөөх мэт босоод галтын толгойн тушаа ирж өөрийг нь яаж даадаг юм гэмээр өндөр өсгөөд шавх гутлаараан галтын толгой дээр гишгэж энд нэг л орж ирсэн бол гарна гэж байдгүй юм залуу минь. Энд миний хэлсэн үг хуйл, мэдж ав. Чи энэ тойрогт нэг л орсон бол намайг хүсээгүй цагт дахиад хизээч гарахгүй. Тэглээгээд би чамайг торон торихгүй заа ёо. Чи ажлаа хийж төлбөрөө авсан л бол бусад цагт ирэх дураараа байж болно гэж хахир хоолоогоор хэлсэн эмэгтэй. Наадхынхаа юу ч чаддгийг шалгаадах гэд ирэхэд ичит сандарсан шүрэн үгүй юу эцэгтэй өөрөктөр шалгуулах уу? Чи шалга. Яг одоо миний нүдэн дээр гэд сандал дээрээ буцацсуулаа. Шүрэнгийн царай сааралтан барайж эцэгтэй ядаж энэ хоёрыг гаргах уу химээн альжмисэн зөөлөн дуугаар асуухад эзэгтэй нүд ууртаагаар гялзаж яасах юм асуудаг сүгвэ чи? Чи одоо миний хэлснэг биелүүлэхгүй эсэргүүцдэг болоо юу гэд хурц хар нүдээр өрмдөх мэт цоо ширтгэд нуруугаар нь хүйтаасан бүсгүй бошуухан эргэж шалан дээр эвхрийн хөвтөх галтыг татан босгоод салгаж чичирхийлсэн гараар хувцсыг тайллаа. Галтаа, ухаантай байж эзэгтэй хэлснэг хийхгүй бол хоёулаа эндээс амьд гарахгүй шүү гэж шивнэнгэн аманд нь юу ч юм нэг юм хийчихв. Эзэгтэн яг юу хэлэх гээд байгааг нэг л сайн ойлгоогүй галт яргалан босч юу юугүй хамаг хувцсын тайчих шүрэнгийн гарыг түлхсэн ч тариг толгойн манран нэг л ер ус байгаагаан өөрөө мэдэрч байлаа. Саяхан л галттай ноцолдон хувцсын тайлж байсан шүрэн хизээдэн амжуулдаг юм гэмээр чармай нүцгэн зогсож байгаа гайхан ширтсэн галт хажууд нь өөр хүмүүс байгааг чомортон бүсгүйг цоо ширт зогсоно.
түүний аманд нь хийсэн зүйл хайж дуусан. Тархин сэргэн хамаг биен чангарч бүсгүй нүцгэн биеийг эрээцээргүй ширтэнэ. Бүсгүй нүцгэн бие цавцан цайрж, хоёр хөхн урагш товон нарийнхан гойлог бэлхүүлсэн тодрон харагдана. Баг зэрэг хавчсан гойны завсраас нууцын орн үл ялэг ягааран харагдана. Яг л боловсрч буй жимс шиг амттай харагдахад галтын нүүр улаан нүдэн тас анчхав. Тэрээр өрд өмнө хэзээ ч юм нүүрмгий төрмгий бүсгүйтэй учирч байсангүй. Шүрэн зөөлөн алхалсаар хажууд нь ирэхэд түүнээс ер усын ангилам өнөр өнөртөн мансуурах шигэл болов. Бүсгүй түүний уруулыг озон үнсэхэд галт хариу үнсээд амьсгалан дээрдэн бүсгүй гөргөөд аль түрүүнээс хойш эзний хүлээх мэт цавцаах ундлахын томрогон орон дээр зөөлөн тавиад болсон жимс мэт уруулын зөөлөн шимэн үнсэв. Бүсгүйн хэл галтын уруулыг нэвтлэн орж ирэхэд тэрбээр улан гсах мэт сорон хөхөхөд бүсгүй үл ялэг дуун алдана. Хажууд нь хүмүүс харж байгааг ортос мартсан мэт галт бүсгүй рүү шунган дайрч түүний үл ялэг ягаахан харагдах нууцын оронг гараараа хэдэлбснээн аль түрүүнээс хойш байдгаараа хөвчрөн жангараад байсан эргэтнэн шургуулахаар яаран дарихад үл ялэг ботон зайлсан шүрэн «Ийм хурдан бишээ» гэж шимнээд түүний толгойг татан цээжин дээрээ аваачиж урагш төрн товойсон хоёр хөхнийхөө завсар шургуулж орхиход галт цэцгийн болон шунах зөгийн аятай бүсгүйн хоёр хөхийг ээлжлэн үнсэж эгдүү хөрм жижигхэн толгойг нь амандан хийн чихэр хүлгэж байгаа жаал аятай бомболцуулан сорон хөхөж эхлэхэд бүсгүй үл ялэг дуун алдан биеэн суллав. Ягд чим галт бүсгүйг бүхлээр намтлахыг хүсэн түүний цээж хондлоо хөл гуй хатарсан газраа зөөлөн үнслэн гуйг баг зэрэг алцайлгаад боловсрсон жимс мэт ягаран харагдах нууцын орныг хилээрэн эзэмдэж эхлэхэд бүсгүй хамаг биен суллаад дуу алдан тачаадав. Урд нь хизээ жамталж үзээгүй нэг тийм сонин итгэхэд амт аманд нь амтагдан галт улам бүр тачаадна. Бүсгүйн өмдгийг хилээрэн хэсэг таалсан тэрээр чинэндэн тултал хөвчөрсөн эрэхтнийн зөөлөн чиглүүлсээр хийж орхиход бүсгүй дуун алдан угтуулан хөдөлж эхэллээ. Галт уян зөөлнөр хөдлөн бүсгүйн хэл уруулыг хөхөж хазалж байснаа хоёр хөлийн өргөн мөрөн дээрээ тавиад маш хурдтайгаар хөдлөж эхлэхэд өөрсдийн үдсэн амьсгаа дардсагаа хүмүүсээс ичиж санаа нь зовж байсан шүрэн өөрийн ирэхгүй дуу алдан өмнөөс нь тачаатан хөдлөж эхлэв. Гадна орчноос тусаарлагдан эримийн цэнгэлд мансуулсан хоёр өөрсдийн харж байдгаараа тачаадад суугаа гурван үзэгчийг ортос мартсан байлаа. Гэнт хинэгэн галтын мөрнөөс татхад сая сэхэ авсан галт гайхан харвал төрүүчийн өөрийн элэгдэж унахсан ширүүн харца тэр маасан энэж зогсов. Эзэгтэй та хоёрыг өөр байрлалаас арахыг хүсэж байна. Энүгийг сонссон шүрэн бушуухан өндийгөөд доош харан дөрвөн хөллөхөд бүсгүй нууцын орон улам тодрон ан усны жижигхэн нөх тэрүүхэндээ ягаран харагдана. Бүсгүйн араас хийсэн галт гойлог нарийн бэлхүүсээр нь тасатгаад хөдлж гарахад бүсгүйн нуруу уян зөөлөн хөдөлгөөнөөр хотос хотос хийх нь улам дурбулаан харагдаж дур тачаалын улам нэмэгдүүлнэ. Тэдний цэнгэнийг бараг цаг гарав харцуулсан эзэгтэй дуусахыг үргэдэд суудлаасан босоход галт шүрэн хоёрын хин хэнийх нь харцсанд санаалник харамсан шинж цугсан үзэгдэд өнгөрлөө. Ийнхүү шалгалтаа сайн давсан галт эзэгтэн амгаалтанд орж оройноос ажлан эхлэхээр болоод эзэгтэн өгсөн мөнгөөр гаднах дүр төрхөн бүрэн өөрчлөхөөр шүрэнг даган гарав. Түүнд мөнгө маш их хэрэгтэй. Тэр их мөнгөг олохын тулд тэрээр одооноос эхлэн бие худалдах болно. Гэсэн ч энэ амьдрал тийм ч их шүртэй бус харин ч аятайхан юм шиг санагдах болов.